За, тэгэхээр шүү дээ, өнөөдөр бүгдээрээ Кремиксийг үзэх болно. Тэгээд үзцгээе. Нэг шөнө унтаж байтал гэнэт сэрээд ямар нэгэн YouTube-ийн контент үзмээр санагдаад компьютерээ асаагаад суулаа. YouTube руу компьютерээ оруулаад YouTube-ийг доош нь явуутал хар мянган контент байлаа. Тэр дундаас нэг контент анхаарал татав. Тэр нь сүнстэй таарсан монгол залуус. Ингээд би үзэхээр шийдэв. За, юу цан guys. Тэгэхээр хэдүүл өнөөдөр сүүлийн үед Монгол улсад шуугаад байгаа хэдэн бүлэг залуус сүнсний бичлэг хийж явж байгаад алга болсон. Тэр бичлэгийг үзэж өөрсдийнхөө дүгнэлтийг гаргах болно. Хар мянган контент байлаа. Тэр дундаас нэг контент анхаарал татав. Тэр нь сүнстэй таарсан монгол залуус. Ингээд би үзэхээр 24 секунд өмнө хийсэн бичлэг байна. Тэгэхээр хэдүүл өнөөдөр сүүлийн үед Монгол улсад шуугаад байгаа хэдэн бүлэг залуус сүнсний бичлэг хийж явж байгаад алга болсон. Тэр бичлэгийг үзэж өөрсдийнхөө дүгнэлтийг гаргах болно. Газар юм шиг байна. Яг ирсэн байна. За, ямар ч байсан гол дүрийн нэг залуу харагдаж байна. Энэ нэг шилтэй залуу. За, тэгээд энд нэг эрэгтэй эмэгтэй. За, энэ хос юм уу мэдэхгүй. За, уг нь энд нэг нь хэрэггүй биш үү тэгээд уг нь хэлсэн байна л даа. А за, энд бас нэг залуу юм байна. Ингээд тавуулаа явж исэн юм байна л даа. За, сая нэг чимээ гарах шиг болсон, та нар сонссон уу? Сандалны нэг ингээд шалтай ингэж яаж байгаа юм шиг чимээ. Тэч та. Тэр ямар юу хүн шиг царай харагдаад байна. За, үргэлжлүүлцгээе guys. За, эндээс харахад бол эд нар нэг тийм орхигдсон байшин гэхээс илүү орхигдсон институт, орхигдсон нэг тийм үдцвэрийн газар байсан бололтой тийм газар очсон байна. За, энэ гол дүрийнх нь их талчхан юм а тий guys. За, угаасаа дэлжгараа ч угаасаа харагдаж байна л та. За, нэг сандал автоматар цаанаа унасан унасан уу хэн нэгэн унагаасан нь мэдэхгүй байна guys. Энэ яаж юм бэ? За, уг нь юм дуугарсан гэж нэг нь бол хэлж байна. тэрийг уг нь сонссон. Бүгдээр сонссон. Та ч сонссон биз дээ. Яг сонссон. За, яж сая нэг тэрийг хараад нэг нь тэглээ. Э, дуу нь аягүй их сул юм а. Хүний царай гэхээр бас арай биш юм аа. Наад хүрээ хүний царай юу байсан бэ? За, сая юусан бэ? Саяны тэр төмөр шиг юм хөдөлсөн үү guys? За, ингээд хэдэн шид тал тал тийшээ зугтаагаад. За, ингээд бичлэг маань түрээ дуусч байгаа. Ингээд энэ бичлэг YouTube дээр цацагдаад 24 цагийн дотор 12 мянган үзэлт авсан. 24 секунд байсан шүү дээ. За, ингээд өнөөдрийн манай бичлэг энд хүрээд дууслаа guys. Дараагийн бичлэг дээр удахгүй уулзцгаая юм билээ. Та бүхэн subscribe, like дарахаа битгий мартаарай. Баяртай залуусаа. Аа, энийг хардаа энэ бүр ёстой гоё юм. Ялангуяа энэ ингэдэг нь ёстой гоё лаа. Одоо ингээд T гэж чидэт та. T TikTok ш. TikTok. Тэч T Чи юу гэдэг гэлээ? Яаж жишээ. Нэг өөр нэртэй ажиллаа. Зааж гараа guys. Тэгэхээр YouTuber баг штэ. Тэгээд бас бичлэг хийсэн байна. Үзье. Хей, юу байцгаана залуусаа. Би тэгэхээр Ер нь уугаагүй маа. YouTube дээр маш эвгүй сонирхолтой баримтуудыг хүргэдэг билээ. Өнөөдөр би та бүхэнд маш сонирхолтой дөрвөн баримтыг хүргэх гэж байна. Бүгдээрээ анхаарлаа наашаа хандуулаарай. Маш сонирхолтой. Маш сонирхолтой. Give me your answer, do. Бо. Гэрлийн унтраач удаа шүү залуу минь. Хамгийн эхний баримт. Сербийн Далибор Жабланович гэх залуу биен дээрээ хамгийн олон халбаг тогтоосон амжилтыг эзэмшдэг байна. Та нар хэд гэж бодож байна? Тэрээр 79 халбагийг зөвхөн өөрийнхөө биен дээр тогтоосон байна. Энэ бол маш эвгүй, маш сонирхолтой. Та нар бодоод үз дээ. Өөрсдийнхөө биен дээр та нар хэдэн халбаг тогтоож чадах вэ? Туршаад үзээрэй, залуусаа. Дараагийн Та нар бодоод үз дээ. Хамгийн удаан үнсэлцэн рекордыг 2013 онд Таиландын нэгэн хос 58 цаг 35 минут 58 секундын турш үнсэлцэн дээд рекордыг тогтоосон байна. Oh my god. Бүхэл бүтэн 58 цагийн турш үнсэлцэн гэж бод доо, залуусаа. Энэ бол маш эвгүй, маш сонирхолтой. Дараагийн Маш байр. Амьдралынхаа туршид дунджаар нийт 36 алуурчинтай зүгээр л гудамжинд зөрж өнгөрдөг байна. Маш эвгүй энэ бол 36 алуурчин эвгүй баримт шүү. Өнгөрч ийн гэж бод доо. Маш аимшигтай. Хамгийн сүүлийн байранд, хамгийн сүүлийн эвгүй байранд. Энэ бол Гиннесийн рекорд, залуусаа. Бүгдээрээ анхаарлаа наашаа хандуулаарай. 2013 онд Антанас Контримас гэх залуу өөрийн эрүүнийхээ сахалнаас хамгийн хүнд жим буюу 64 кг-ыг өргөсөн дээд амжилтыг эзэмшдэг. Та нар бодоод үз дээ, залуусаа. Та нарын энэ сахалнаас 64 кг бүхэл бүтэн нэг хүнийг ингээд дүүзэлж ингээд бод доо. Энэ үнэхээр эвгүй, үнэхээр гайхалтай. За, ингээд надтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Биднийг дэмжиж манай YouTube хуудсыг subscribe дарахаа мартуузай. Баярлалаа. Маш эвгүй. Хэрвээ танд манай TV Top-ын бичлэг гоё санагддаг бол манай YouTube хуудас руу ороод ингээд subscribe дараад өгөөрэй. Танд баярлалаа. Болж байна уу? За, ёстой гоё. Ёстой гоё. 다 버리고 Гоё. Ёстой гоё. 너 하나만 За, тэгэхээр 가질게. энэ хүрээд энэ өрөөнд дуусч байна. Тэгэхээр bye.